Энэ хуулийг яг үндсэн одоо хоёр гишүүний өргөн барьсан үзэл баримтлалын хүрээнд бол дэмжиж байгаа. 25-8 дээр одоо 24 цагт багтаана ийм гээд заалт одоо хууль санаачсан зарчмын зөрүүтэй санал гаргасан хоёр гишүүн маань хоёлоо оруулж ирээгүй гэж байгаа. Энэ саналыг дэмжих боломжгүй. Ерөн зүгээр тэр дэгэ баригддаг асуудал дээр яагаад та нар энийг оруулж ирж байгаа юм бэ? Энэ нэрх одоо та бүгдэд байдаг юм уу? Их хурлаар хилцгсэн асуудлыг та нар дундуур нь ийм асуудал шургуулад бангаороор хилцүүлэхээ суужид энэ дээр одоо хариуцлага байдаг юм уу? Ийм байдлаар асуудал хандуулах юм уу? Энэ дээр одоо бангаорооны дараах энэ одоо ажлыг хэсгэж болох юм та нар гэж байна. Энэ дээр хариулт өг. Хоёрдугаарт энэ чомдоос гадна нэг асуудал байна. Ховд аймагт. Байгаль орчны яамныхан байгаа учраас Андатар гэж нэг амтан байна. Заар тарах гээд. Тэр хар ус нуурын айс ав газар тэнд нутгалж амьдарч байгаа хүмүүсийн амьдрал авахд одоо гүмх их зовлон болж байна. Тэгээ энэ амтныг ер нь одоо зохистой байгаль тэнцвэртэй байдлыг хадгалах тал дээр байгаль орчны яам ямар бодлого барьдаг юм бэ? Одоо тэнд байгаа хар ус нуурыг дагсан тэр ард учир бүгд живэд дууслаа. Айлын үйлчээ байхгүй болчиход байна шүү дээ. Усан доогроо орчиж байна. Тэгээ энэ асуудлыг ер нь ямар хуу бодлого барьж байгаа юм? Яаж эдийн засгийн эргэлтнэр болох энэ дээр одоо ямар нэгэн тийм эдийн засгийн зохицуулт хийхгүй байгаа учраас тэрийг хүмүүс агнахгүй байна. За ингээд одоо тэр Андатарыг одоо хичнээн малгай хийж өмсөө гэжтэй. Тийм ээ. Тэгэхээр энэ дээр ямар бодлого барьж байна? За 6 номер хариулъя. За минь цаахан гишүүний асуултанд хариулъя. Андатар бол анх ер нь бол хайр зүйл амтан. Анх яг нутагшуулсан зорилго нь бол аг нүрийн зориултаар нутагшуулсан ийм амтан байгаа. Тэгээд Андатрын яг энэ асуудлыг бол Ховд аймаг дээр байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яамнаас Бямцагт гишүүн бас яг засгийн газраар энийг хэлэлцээд тэгээд тусгай зөвшөөрлийн яагаад шууд агнж болохгүй байдаг вэ гэдэг асуудал нь бас тусгай хамгаалалтын газар нутгийн орчны бүст хамаарагддаг бүс нутаг дотор байдаг. Гэхдээ энийг бол тоо толгойн зохицуулах байдлаар бол тусгай зөвшөөрлийн нөгөө тодорхой хэмжээнд зохицуулт бол хийсэн. Гэтэ энэ асуудал нь дахиад тухайн орон нутгийн байгаль орчны газар дээр бол асуудал нь нээлттэй байгаа. Харь зүйлийн амьтны тоо толгойг зохицуулах, устгах, цөөрүүлэх гэдэг заалт нь бол бас амьтны хуулиар зохицуулт хийгээ явж байгаа. Боломжтой. Тий.